Био Спа Meditation Center төв нь хүний бие сэтгэл энергийг зохицоорон сэргээж, хүн өөрөө өөрийгөө анагаах дотоод хүчийг нээж, амьдралын эрч хүчийг сэрээх орон зай юм. Өнөөдөр та бидэнд энергиэ цэвэрлэн, бясалгал, дасгал хийж өөрийгөө анхаарах цаг үе зайлшгүй чухал болсныг бид мэдсээр байгаа. Энэ цаг үед манай төв үүд хаалгаа нээлээ. Манай төв Power Magnat компани албан ёсны 3 дахь салбар бөгөөд энд эс сэргээх халуун өрөө, озоны хөргөгч болон бусад гайхалтай энергийн бүтээгдэхүүн үйлчилгээ явагдаж байна. Манай төвд ирснээр та эс сэргээх халуун өрөө, саун, бүтэн биеийн спа үйлчилгээ, гоо сайхан, мөн бүтэн биеийн бариа, бусад энергийн засал арга зүй зөвлөхийн үйлчилгээг үзүүлж байна. Үүнээс гадна бид бясалгалын сургалт хичээлүүдээ явуулж эхэллээ. Өглөө бүр үнэ төлбөргүй хамтдаа хүссэн хэн бүхэнтэй бясалгалаа хийж байна. Ингээд та бүхэн минь надтай хамт өсөн хөгжье гэж шийдсэн бол манай төвийг зорин ирэхийг урьж байна.